Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүнчээ ундрам нарын 7 гишүүнээс 2023 оны 3 сарын 16-ны өдөр Монгол Улсын хурлд өргөн мэдүүлсэн органик бүтээгдэхүүний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг байгаль орчин хүнсүүдэд ажихан байнгын хороо 2023 оны 4 сарын 18-ны өдрийн уралдаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын шаардлага хангасан экологид ээлтэй хөдөө аж ахуйн органик үйлдвэрлэлийг эрхлэх, хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах, хүнснээс бусад хөдөө аж ахуйн гаралтай органик бүтээгдэхүүнийг баталгаажуулах, сурталчлах, экспортлох, органик бүтээгдэхүүний бүртгэл мэдээллийн сангийн үйл ажиллагааг хангахтай холбогдуулан харилцааг зохицуулахар хуулийн төслийг боловсруулсан байна. Органик бүтээгдэхүүний тухай хууль батлагдсанаар байгаль орчин, экосистем, хүний эрүүл мэндэд ээлтэй органик үйлдвэрлэлийг дэмжих, зах зээлд өрсөлдөх чадварыг сайжруулах, бүс орон нутгийг хөгжүүлэх, орон нутагт ажлын байр бий болгох, органик хүнс бүтээгдэхүүнээр хүн амаа хангах, экспортод гарах боломж бүрдэнэ гэж төсөл санаачлагчид үзэн төслийг боловсруулж, Дипарламент ЦГМ-ийн цахим сайтад байршуулж, иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүн хэ боловчлон органик хүнсний тухай хуулийг органик бүтээгдэхүүний тухай хууль гэж хүрээг нь өргөн агуулгатай болгосноор гол зорилго чиглэл нь хангагдаж байгаа эсэх. Генийн өөрчлөлттэй бүтээгдэхүүний импортыг хязгаарлах талаар Монгол Улсын хурлын гишүүн гэм өгцөг төсөлд газар тариалангийн бүтээгдэхүүнийг эренблэн хамруулсныг дэмжиж байгаагаа илэрхийлээд мах сүү зэрэг хөдөө аж ахуйн органик бүтээгдэхүүнийг хамруулах үйлдвэрлэл эхлэгчийг төрөөс татварын бодлогоор дэмжих нөлөөлөх нөхцөл боломжийг талаар асуулт асууж хариулт авлаа. Түүнчлэн хуулийн төсөлтөд холбогдуулан Улсын хурлын гишүүнтэй АОБК-ээр хүнсний баялаггүй байдлыг анхаарах органик цэвэр хүнсээр хүн амаа хангах эрхцүүн орчныг бүрдүүлснээр органик хүнс үйлдвэрлэгч, газар тариалан эрхлэгчийг дэмжих, татварын таатай орчин бүрдүүлэх, энэхүү хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлж, Улсын хурлын гишүүнхээ боловчлон органик бүтээгдэхүүний асуудлыг одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуульд нэг бүлэг болгон оруулж болох органик бүтээгдэхүүнийг татвараас чөлөөлөх асуудлаар засгийн газраас зөвшөөрөл авсан эсэх, Улсын хурлын гишүүнчээ ундрам энэ хууль батлагдсанаар эдийн засгийг солонгоруулах, экспортоо нэмэгдүүлэх, төлбөрийн тэнцэлд эерэг нөлөө үзүүлэх, аялал жуулчлалын салбарт ч чухал нөлөө үзүүлэх талаар. Улсын хурлын гишүүн Бэ Саран Чимэг хүнсний аюулгүй байдал нь үндэсний аюулгүй байдлын салшгүй чухал хэсэг бөгөөд Монгол Улсын хурлаас батлсан хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай 36 дугаар тогтоолын хүрээнд энэ хуулийн төслийг өргөн мэдүүлснийг онцолж органик бүтээгдэхүүний үйлдвэрлэх, боловсруулах, баталгаажуулах, бүртгэх, органик болохыг илэрхийлсэн тэмдэг хэрэглэх, сурталчлах, худалдаалах, органик үйлдвэрлэл эргэлтгчд дэмжлэг үзүүлэх, урамшуулал олгохтой холбогдсон харилцааг зохицуулахар тусласан зэрэг санал хэлсэн болно. Органик бүтээгдэхүүний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг тус байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 90% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хилцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ органик бүтээгдэхүүний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн органик хүнсний тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, ашт малтмлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татврын тухай хууль нэмэлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хууль нэмэлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хууль нэмэлт оруулах тухай. Ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүнсний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслийг хилцэх хэсэг талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.